Ёс зүйн асуудлууд яагаад яригддаг вэ? Мэдээллийн технологийн хөгжлөөс шалтгаалan дэлхийн нийтээр хүмүүс асар их мэдээллийн давлгаанд өртөж байна. Гэвч бүх мэдээлэл дандаа үнэн, дандаа зөв байдаггүй. Ийм тохиолдолд редакцууд, сэтгүүлчид хүний эрхийг хүндэтгэж, сэтгүүл зүйн бүтээлийнхээ чанарт мэргэжлийн ёс зүйг баримталж ажиллах нь чухал юм. Хэвлэл мэдээллийн салбарын ёс зүйн өөрийн зохицуултын ач холбогдлыг олон нийтэд таниулах бидний подкастыг та сонсож байна. Бидний подкаст. За сайн байцгаана уу? Хэвлэл мэдээллийн зөвлөлөөс эрхлэн бэлтгэж байгаа бидний подкастын шинэ дугаар сонсогч та бүхэнд хүрч байна. За өнөөдөр бид олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан та бүхэндээ подкастаа хүргэж байгаа. Манай подкастын зочноор хэвлэл мэдээллийн зөвлөлийн сонин сэтгүүл сайтын ёс зүйн хорооны гишүүн Big.MN сайтын эрхлэгч Цэрэн Долгоор оролцож байна. Өдрийн мэнд хүргэе танд. За өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр хэвлэл мэдээлэлд хүүхдийн талаар сурвалжилж мэдээлэхдээ бид нар юун дээр анхаарах ёстой юм. За нөгөө талаас уншигч, үзэгч, сонсогчд маань бас энэ мэдээллийг хүлээж авахдаа хэрхэн шүүлтүүртэй хандах талаар бид ярилцах болно. Тэгэхээр хоёлаа яриагаа танай редакцаас эхлэе гэж бодож байна. Танай редакц хүүхдийн талаар мэдээлэл бэлтгэхдээ ямар бодлогыг баримталж ажилладаг вэ? Бид нэр редакцийн хувьд болохоор тодорхой хөгжлийн зарлагыг дэмжинэ. Бид нэр хүчирхийл болон гэмт хэргийн мэдээллийг нийтлэхгүй хүүхдийн асуудлыг сурвалжлахдаа нухстай хандна гэд энэ мэдээллийн агуулгатай ингээд тусгацсан байдаг. Тийм болохоор бид нар ер нь энэ хүүхдийн асуудал дээр ер нь аль болох тий яг нөгөө ямар байх юм яах вэ гэдэг дээр нэлээд бодож ажилдаг хамт олон юм байгаа. Гэхдээ энэ нөгөө бүх юмны хойно ингээд түүх байдаг шүү дээ тий. Яг яагаад бас тийх болсон бэ гэхээр мэдээний оронд ингээд бид нар чинь завгүй амьдрал явж идэг тий. Гэхдээ тэр гал дундуур явж байхдаа бид нар заримдаа бас нэг ингээд зогсож хардаг ш эргэж хараад би яг юу болчих вэ тий. Яг тэрэн шиг юм хэдэн жилийн өмнө болцсон байхгүй. Тийм нийгмийн онцлогсон хүүхдийг хүчрхийлсэн юм хэрэг гарсан юм. Тэгээд бүх мэдээллээ сурвалжлагын авлаа. Тэгэл би өөрөө чи 3 охинтой хүн бас хэмзгэлж байгаа. Тэгээд нөгөө өөрөө шатаал ингээл. Тэгээд биччихсэн чинь маргааш нь зуул өргөсөн. Тэгээд би бас зуул өргөлцсөн. Тэгээд би боцсон байхгүй юу. За ингээл мартагдана энэ асуудал тий. Тэгэхэд би яг сэтгүүлч байгаа үед яг ямар хувь нэмэр оруулсан юм. Мэдээлсэн тий. Тэр мэдлээ гэд яах юм. Яг эндээс нэг хүн өөрөө бодож эхэлсэн гэх юм уу. Тэгээд редакцийнхантай ярьж агаад ерөөсөө эн чинь бүх асуудлын хойно томчууд байгаа. Энэ бүх хүүхд буруутай биш. Энэ нийгмийг бий болгож байгаа эд эс ширхэг болсон. Хүүхдүүдэд бид нар хамгаалахад бид нар өөрсдөө мэдлэг мэдээлэл дутаад байна. Өөрөөр хэлбэл гэр бүлийн боловсрол гэдэг зүйл дутаад байна. Тэ? Нийгмийн анган шатны хамгийн жижиг нэгжийн гэр бүл гэдэг зүйл чинь бид нар өөрсдөө зохицуулах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр ийм юм дутаад байгаа юм байна. Бид нар хүүхдэд анзаарахгүй байгаа юм байна. Бид нар хүүхдэд хайхгүй байгаа мэн гэж бодоод уурлах учиртлах гэдэг болон нээжлээ. Тэр болон тийм учиртай байх нь. Тий. Тэгээд энэ уурлах учиртлах гэж болонгаа нээж эхлээд нэг одоо жишээл хүчрхийллийн нэмтэрийг гарлаа шүү дээ. Тэнгүү тэрний хойно хүчрхийл боллоо гэхгүйгээр нэг шууд бус утгаараа нөгөө асуудлараас хүүхдэд жишээл сэтгэл зүйн хувьд яаж анзаарах вэ? Танай хүүхд ямар зураг зурж ийн гэдэг юм уу тий? Тийм ярьцлага илүү авдаг байхгүй. Тэгэхээр ийм чиглэл дээр голдуу төлхөө ажиллаж байна. Мэдээж бүхэл төрлийн одоо мэдээллүүдийг сурвалжлах нь мэдээлэх нь өөр ингэсэн арга зүйтэй. Тэр дундаа ялангуяа одоо бидний ирээдүй болсон, бидний утга учир болсон энэ хүүхдийн тухай сурвалжилж мэдээлэх нь сэтгүүлч редакторуудын хувьд маш том нэг талаараа сорилт, нөгөө талаараа чадварын асуудал яригддаг байх л да. Тэгэхээр сурвалжилж мэдээлэхдээ энэ хүүхдийн талаар ярилцахдаа ер нь сэтгүүлчид юун дээр анхаарах хэрэгтэй юм бэ? Таны туршлагаар бид нар сэтгүүлж болоод ингээл явж байхад хүүхдийн асуудлыг ингээд сурвалжлахад бид нар энэ дээр дагц өөрөө хөнгөн асуудал гэж хардаг хөвчлэн хүүхдийн баяр болж чи явчих гэдэг юм уу те хэдэн жилийн дараа ингээд ажиллаж байгаа тахаар ялангуяа энэ нийгэм өөрчлөгдөж байгаа тэр хэрээрээ энэ хүмүүсийн хандлага өөрчлөгдөж байгаа энэ үед хүүхдийн асуудлыг маш анхаарах хэрэгтэй юм билэ. Яагаад вэ гэхээр энэ гадны улс орнууд чинь болохоор зөвхөн сэтгүүлч асуудал биш байгаа байхгүй. Редакц нь бүр ингээд тусгаад чиглүүлдэг. Тэр сэтгүүлч, хүүхдийн сэтгэл зүйч, PR эксперт, нийгмийн ажилтнууд нийлээд гайдлайн гаргацсан. Тэрэндээ захирагдчих явдсан юм байна лээ. Тэгэхээр манай талаар хүүхдийн асуудал ихээр л
нэг эсвэл эмэгтэй улсыг бол ингэж ярьж байдаг, эсвэл нэг хэвлэлийн очиж яадаг асуудал юм шиг ярьдаг. Тэгэхээр хүн болгон хэвлэн нийтлэгт болцсон болохоор хүн болгон энэ асуудлыг анхаарах хэрэгтэй юм билээ. Жишээлбэл шүү дээ. Хүүхдээс ачаал чи найз охинтой юм гэдэг ч юм уу. Тийм асуулт асуугаал нөгөө хүүхд нь бас ичингүрэл янз бүр яриад. Гэтэл тэр хүүхд том болох байхгүй юу? Яг тийм асуулт асуух уу? Европын сэтгүүлчдийн холбоо, UNICEF энэ боловсруулсан байранд дээр хүртэл байд юм л шүү дээ. Хүүхдээс тодорхой хэмжээний хэдэн жилийн дараа ингээд өөрт нь ичхэвтер мэдрэмж төрүүлэхүйц асуулт асууж болохгүй, сексийн сэтэл төрүүлэхүйц асуулт асууж болохгүй гэдэг ч юм байд юм лээ. Тэгэхээр тэр хүүхд том болно, нийгмийн амьдралд хөл алхаад явна. Тэгэхээр тэр хүмүүс чинь бас ямар эвгүй байдалд орох вэ? Энэ чинь хүүхд гэхээс гадна хувь хүн, бие хүн болж өсөж хүмүүжээд нь гэдгийг сэтгүүлч аягүй сайн тооцоолох хэрэгтэй юм лээ. Тэгээд дээр нь тэн дээр нэг жишээ байдаг шнэ. Курт Кобейны Nevermind гэж цомгийг анх гаргахад тэн дээр гарсан одоо $1 хойноос нүцгэн хүү сэлж байгаа нэг корт байхгүй юу? CD-ийнх нь нүүрэн тэгсэн чинь тэр хүүхд чинь сүүлбэр хэдэн мянган долларыг тэр хамтгийнхнаас тэгсэн байдаг шүү дээ. Тэгээ намайг ингээ ашигласан гээд намайг эвгүй байдалд оруулсан гээд. За яг эндээс ингээ харахаар нэг юу инээдтэй юм шиг жишээ хэрнээ одоо энэ Z үеийнхнээс хандлага шал өөр болж байгаа байхгүй юу? Бидний тэр нийгмийн хандлага өөр болж байна. Шинэ үеийнхний хандлага өөр болж байна. Тэгэхээр бид нар тэдэрт зориулж энэ юм хандлагаа өөрчлөхгүй бол одоогийн хүүхдүүд одоо бидний гаргасан построос бол хэдэн жилийн дараа магадгүй сэтгүүлч бидний хүний эрхийн мэдрэмжгүй энэ асуудалтай ийм арай ийм өөр хандсан болж өөрсдөө ямар ч байдалд оруулж мэдгэр байгаа байхгүй. Гэхдээ өнөөдөр магадгүй айгуу сенсаста гоё мэдээ бэлдсэн байж болно, хандлт авсан байж болно. Тэгэхээр тэр хүүхд эргээд хандлага нь өөрчлөгдөж магадгүй хэдэн жилийн дараа хэдэн мянган доллар сая төгрөгийн өрөнд оруулж мэдгэр байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө энэ хорвоо дээр юу мөнхөө гэвэл өөрчлөлт мөнх гэдэг нэг үг гэдэм л тэрэн шиг сэтгүүлч бид нар хэдийгээр ингээл мэдээнээс мэдээ хооронд үйл явдлаас үйл явдлын хооронд ингээл нисэл явж идэг ч гэсэн тогтож бас зүгрээ асууж бодож юмар юм санагдсан. Ясан хүрээнд гэсэн чинь хоёлаа дараагийнхаа асуултанд шууд хөтлөгдөд орчлоо. Мэдээж хүүхдтэй ажиллахдаа мэргэжлийн ясан хэм хэмжээг сэтгүүлчид бүр өндөр дээд хэмжээнд сахиж ажиллах юм шаардлагатай байдаг. Тэгээд энэ ёсцон хэм хэмжээтэй энэ хүүхдтэй ажиллах, хүүхдийн талаар сурвалжлалж мэдээлэх нь яаж холбогдд юм бэ? Мэдээж мэргэжлийн ёсцон 10 зарчим байдаг. Энэ 10-тай одоо нэгт холбогдно. Гэхдээ энэ дундаас хэдгээр зарчмыг баримтлах хэрэгтэй юм бид нар. Гадны улсуудын хувьд UNICEF Европын сэтгүүлчдийн холбоос хамтраад гаргасан юм дүрм байт юм лээ. Дүрм гэхээс илүү чеклист сэтгүүлч өөр асуух хэрэгтэй юм лээ. Тухтай орчинд яг ойлгох үг хэлгээр асуусан нь хүүхдээс те. Нөгөө миний төвийн нэр хэмбэ гэдэг шиг бас ингээд сэтгүүлч бид нар нөгөө хүүхд явуулж болохгүй, залуу сэтгүүлч явуулж болохгүй гэдгсэн тэр байхгүй. Тэгэхээр бас ийм ойлгох үг хэлгээр нь асуух хэрэгтэй. Редакц бодлогоороо чиглүүлдэг байх хэрэгтэй. Яг нь манай Монгол улс чинь өөрсдөө бас юм хөлийн зөвлөгээд өөрийн зохицуулалтаа байгуулахдаа тий энд чинь манай хөлийн зөвлөлт чинь 10 бүлэг 24 залттай маш юм одоо сэтгүүлчдийн хувьд гарын алга болж байгаа 900 зарчимтай. Тэгэхээр тэн дундаас 900 зарчмын 6 дахь хувийн нууц хүндэтгэлтэй хандна. Аливаа мэдээллийг зохисгүй дуйлаантай хэлбэрээр түгээхээс татгалзна. Нөгөө хэнийгч арьс өнгө ясунц шашин шүтэг гэр бүлийн байдлаар нь ялгарч болохгүй гэдэг юм уу тий. Тэрг бас айгүй сайн баримталж ажиллах хэрэгтэй гэж бодд юм аа. Тэгээд яг хөө жишээлбэл ингээл аливаа мэдээллийг зохисгүйгээр дуйлаантаа түгэхээс татгалзан гэж тэгж штэ тий. Тэнгүүд бид нар дуйлаантаа татгалзаа хүүхдийн царай гаргаагүй гэж ярьдаг штэ тий. Тэгсэн хэрнээл яг энэ хүчирхийлэл болсон одоо тэр хүүхдийн нүүр царай гаргаагүй нэг хүчирхийлэл болсон тэр үйлдэгцэн тэр хүүхдийн сургуулийн гадаа очил энэ сургуульд бас тэтгэр ангийн сурагч гэж ярьчихж байгаа байхгүй. Гэтэл энийг чи бүгд мэдчихэж байгаа байхгүй. Жижиг ингээ аюу олон зүйлсээс болоод алдаа гардаг учраас алхам тутамдаа ингээ ялангуяа хүүхдийн асуудал дээр хүндэтгэлтэй анхаарч хандах хэрэгтэй болов уу гэж боддгийг. Нэгэнт ёс зүйн зарчим хоёлаа ярьсан юм чинь ёс зүйн хороогоор яг энэ хүүхдийн одоо асуудалтай холбоотой нийтлэгдсэн мэдээллийн тухай шийдвэрүүд гарч байсан уу? Хэдэн жилийн өмнө нөгөө хөлийн зөвлөлдөөс ирж исэн гомдол санаанд орж ийн яг тодорхой бичсэн ерөөдөө сэлэнгэд нэг хүүхд алга болоод тэгээд тэр гэр бүлийн бас олон жилэр чинь тэр хүний тэр гэр бүлийн хувьд тэр бол одоо насандаа мартагдахгүй ингээ харт толб зүрхэндээ авч байгаа байхгүй. Гэтэл бидний хувьд болохоор нэг зүгээр л нэг юм хүүхд алга болсон гэдэг нэг жишээ кейс болж үлдчихэж байгаа. Тэгээд бид тэр ингээ нөгөө талаас сэтгүүлч өөрөө эмзэглээд нэг шатад тэрийг жишээ болгож ашиглаждаг. Гэтэл хохирогч байхгүй тэр хүмүүс. Гэтэл хохирогчийн нөгөө сэтгэл зүг дахиж хохироод байгаа юм бид нар. Тэгээд тэр гэр бүлээс бид нар дахиад ингээд нөгөө хүүхд алгалсан хэрэг л манай хүүхдийн зургийн сүгс тавиад байна гэд
гомдол ирчихсэн. Тэгэхээр л нөгөө бид нар нөгөө бусдын хооронд өөрийгөө тавьж үзнэ гэдэг шүү дээ. Тэрэн шиг энэ тэрийг сайн бодож үзэхгүй бол яг энэ гэр бүл бол дахиад дөнгөж ингээл анж идэж байгаа сэтгэл зүйн шархан дахиад сэтэрж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар нөгөө мэдээлэл үүргээ үүсгэж явахдаа л ингээл санамсаргүй байдлаар энэ дахиж хохирогчийн бид нар сэтгэл зүй дахиад хохироод байгаа юм шиг үстэй гэдгээ маш сайн бодох хэрэгтэй. Бид нар ингэдэж штэ. Бид нар тэрийг мэдээлээгүй цагтаагаас мэдээлээ үзтэйгээд хэдийгээр ингээд хүний төлөөл мэдээж ажиллаж байгаа штэ. Тэгтээ бас алдаа гаргадаг. Тэрийг бид нар бас аюу засаж залруулж ажиллахгүй бол том алдаанууд гараад байгаа шиг санагддаг. Жишээлбэл сая одоо хэдэн сарын өмнө чинь хүүхд алгуулж байгаа. Нөгөө хүүхдийг олохдоо архитан цогтурсан байдал дээр олжээ гэж цагдаа мэдээлж байгаа. Тэгвэл архитан цогтурсан байдалтай олжээ гэдэг тэр цагдаа мэдээлж байгаа нь бас амар буруу болчихж байгаа. Тий. Тэр хүүхдэд дахиад цаашдаа тэр нийгэм тэр ангийнхандаа яаж орж уулзах вэ? Тэрийг бас сэтгүүлч хэрвээ бид нар тэр хүүхдийн асуудал дээр яхаа эмзэг хандаад, хувийн нот хүндэтгэлтэй хандна, бусдын уй гашуу зовлон хандлт хүндэтгэлтэй хандна гэдэг зарчмаа баримтлсан бол бид нар тэр өгүүлбэрийг оруулахгүй байж болох байхгүй. Хүүхд олдчихъя гэдэг нь чухал болохоос биш яг хүүхд согтурсан байдлаар олдчихъя гэд мэдээлэх юм яг ямар ач холбогдолтой вэ тий? Тэрийг бас аюу сайн бодож үзэх хэрэгтэй байна. Тэгэхээр л энэ хүүхдийн асуудлыг суралцсан гэдэг. Тэгэхээр бид нар чинь их гээл амар том яриад ингээл хэрнээ яг үндэ хүүхдийн байгууллагуудын тий цагдаагийн байгууллагуудын тий сэтгүүлч бүр хамтын ажиллагааны асуудал байдаг байхгүй. Бүр гадны улс орнууд яагаад PR экспертүүдээ хүртэл оруулаад байгаа юм тий реклам тоглуулалтаа хүртэл хүүхдийг яаж харуулгаа гэдэг шицүүн зарчимтай ажилладаг байгаа байхгүй. Тэгэхээр энэ хамтын ажиллагаа бид нар яг нөгөө муу юм болохоор барамтлын арга гэдэг шиг сэтгүүлч тэглээ гээл тэгчдэг. Гэтэл гар утсаа барьж байгаа хүн болгоно хэвлэн нийтлэгч болчихлоо шүү дээ. Тэгээ гар утсаа барьж байгаа хүн болгоны хойно хүний ирэх тэр хүүхдийн асуудлыг явж байгаа байхгүй юу. Дээр нь бид нар одоо энэ технологийн уугуул иргэдэг өссөн хүсээг болж байгаа 21-р зуунд амьдарч байгаа хүн болгоно. Тэгэхээр тэр цахим уулмөр гэдэг юм болтож байгаа. Тэр хүүхдийн амьдрал өнөөдөр бид нар яриад өнгөрсөн боловч магадгүй хэдэн жилийн дараа тэр хүн чинь хүнтэй сум гэр бүл болно. Тэгэхээр энэ нөгөө цахим уулмөр гэдэг чинь хизээч арилахгүй тий. Тэгэхээр тэрийг бид аюу сайн бодож төсөөлж тооцоолж хийж авахгүй бол одоо л ингээл том алдаанууд гарах аюултай эрсдэлтэй болчиход байгаа юм л да. Мэргэжлийн ёс зүйн өөрийн зохицуулалт сэтгүүл зүйн чанарыг дээшлүүлэх тухай ярилцах бидний подкастыг та сар бүр хэвлэл мэдээллийн зөвлөлийн албан ёсны Media Consult CGM сайтаар хүлээн авч сонсоорой. Бидний подкаст. Гурван өгүүлбэрээр тайлбарлах нь. Манай подкастын нэг болон байт юм л да. Гурван өгүүлбэрээр тайлбарлах нь гэдэг. Тэгэхээр өнөөдөр бид бол хүүхдийн асуудлаар сурвалжлах арга зүйн талаар ярилцж байна. Яг энэ чухамдаа хамгийн энгийнээр юу болох талаар гурван өгүүлбэрээр манай сонсогчдод тайлбарлаад өгнө гэж хүсэж байна. Ерөөсөө л хүн ёсны асуудал. Тэгэхгүй болохоор л нөгөө тухайн энгийн иргэн байсан ч сэтгүүлч байсан ч тухайн асуудлаа бид нар ч ингээд нөгөө гал руу орж байгаа ингээд шатаад нөгөө хүүхдийн асуудлыг эмзэглээл ингээд орохдоо өөрсдөө мэдлгүй алдаа гаргадаг. Тэгэхээр нөгөө энэ миний хүүхэд байсан мөл яах вэ гэдгийг сайн бодож явах хэрэгтэй. Энэ л бол хамгийн чухал дархлаа гэж бодож байна. Хүүхдийн асуудал дээр алдаа гарахгүй байх. За баярлалаа. За нэгэнт бид одоо юу гэдгийг анхаарах хэрэгтэй зүйл те. Тэгээд ёс зүйн хэмжээнд баримтлах хэрэгтэй ёс зүйн кодуудын талаар ярилцсан. Одоо хүн болгон хэвлэн нийтлэгч боллоо гэсэн. За тэгээд тэрнээс илүү ялгаатай нь бид мэрэгжлэх, сэтгүүлчд мэрэгжлэх. Тийм учраас сэтгүүлчдэд ямар ур чадвар байх ёстой вэ? Би сэтгүүлчд нөгөө ер нь бол нөгөө ямар редакц байна, тийм л сэтгүүлч байдаг шүү дээ. Тэгэхээр сэтгүүлчээс илүү редакц аягүй чухал гэж боддог. Редакц нийтлийн бодлогоо зарлаад тий одоо хэвлийн зүйлийн яс зүүн зарчмаа хан дээрээ хадаад тэрийг дагаж мөрддөг байх нь чухал байгаа юм л да. Редакц ингээд өөрийн гэсэн бодлоготой байх юм бол сэтгүүлч өөрөө яг тэр чиглэлээр чиглээл нөгөө анханаас нь за би хүүхдийн асуудал дээр ингэх юм байна. За энийг болох юм байна, болохгүй юм байна. За энийг дурдахтай хүүхдээ ингэх юм байна гэдэг талаас нь мэдрэмжтэй болчт юм болоо гэж бодъё. За нөгөө талаас бас таны бодлоор хэвлэл мэдээллийн салбарт хүүхэд хамгааллын бодлогыг хэрэгжүүлэхэд тулгамдж байгаа асуудлууд нь юу вэ?
Миний бодлоор бол бид нар аягүй том асуудлыг ярьдаг шүү дээ. Уулуурхай, эдийн засаг юу гэдэг том асуудлыг ярьдаг тийм. Гэхдээ дуулуурхайн сэтгүүлч гэж байгаа шиг ягаад хүүхдийн асуудлаар редакцууд өгөх боломжтой бол тэг би мэрэгсэн сэтгүүлч гаргаж болохгүй гэж одоо редакцийн хүчин чадал хүний нөөцөөс хамаарал энэ асуудлыг тусгаж чадахгүй байх шиг байна. Уг нь би энэ хүүхдийн асуудлаар дагнсан тэг сэтгүүлчтэй байгаасаа гэж боддог юм бол тэгэх юм бол энэ асуудлыг арай өмчмөд дагнсан сэдвэр юмнууд чи өөр байхгүй. Тийм. 60 секундэд зөвлөх нь. За хоёлаа дараагийн болонд оръё. За манай дараагийн болон бол 60 секундэд зөвлөх нь гэд болон байдаг. Тэгээд энэ хүү болон бол ялангуяа залуу сэтгүүлчдэд сэтгүүл зүйн чиглэлээр сурж байгаа оюутан залууст маш их хамаатай юм болон тэгэхээр яг хүүхдийн асуудлыг сурвалжилж мэдээлэхдээ юун дээр анхаарах уу гэдэг талаар та 60 секундэд зөвлөгөө өгөх нь байна. За хүүхдийн тухай хуулийн нэг шиг шинжилсэн хариулга 9 сарын 1-ээс хэрэгжүүлж эхэллээ шүү дээ. Тэгэхээр одоо хүүхдийн зураг мөрөг нийтэлж, сошиал орчин нийтэлж болохгүй гэдэг бас шинэ зохицуултууд орж иж байгаа. Тэгэхээр бас тэнтэй холбоотойгоор эцэг эхээс зөвшөөрөл авч заавал гарна гэдэг чинь. Тэгэхээр зөвшөөрөл авсан ч бай тухайн хүүхд хувийн мэдээллийг задруулах нь хүүхдийн иргэдүүдэд сөргөөр нөлөөж болох уу гэдгийг сэтгүүлч өөрөөсөө хамгийн түрүү асуух хэрэгтэй болов уу гэж бодож байна. Нөгөө талаас таны гаргасан контентын агуулга олон жилийн дараа ч гэсэн тухайн хүүхд эцсэн мэдрэмж төрүүлэхээр байх юм биш үстэй гэдгийг бас асууж үзэх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Тэгээд нөгөө талаас дээр сэтгүүлч айгүй өөрөө бэлтгэлтэй очих хэрэгтэй. Тэгэхээр хүүхдээ ярилцж байгаад нөгөө яг ойлгох хэлээрээ асууж чадж гинөө гэд өөрөө ингэ бичиж үзээд бас бэлтгэлтэй очиосоо хаана ямар нөхцөл байдал очиж гинөө гэдгээс хамаарат очих хэрэгтэй гэж бод. Энэ дээр зүйлд анхаардаг байгаасаа гэж хүсэж байна. За баярлалаа. За нөгөө талаасаа хэрэглэгчд маань юу хүсэж байна гэдэг аягүй чухал тийм ээ. Хүүхдийн талаарх контентийг томчууд сонирхтгүй зөвхөн хүүхдүүд сонирхоо тий өөрхөн хэлбэр дүрстэй эсвэл гоё өнгө төрхтэй гэдэг контентын арталт бас агуулгын хувьд асуудалтай зүйлс байгаа талаар мэрэгчлэтнүүд нэлээд их хөндөж ярих болсон. Та энэ тал дээр ямар үзэл бодолтой байдаг вэ? Хэрэглэгчид юу хүсэж байна? Ямар ажиглалт байна? Редакцуудаас юу хүсэж байна гэх юм бол миний анзаарснаар болохоор хүмүүс одоо нөгөө байнгын юм шуурхай мэдээнээс илүү сүүлийн үед хүмүүс мэдээлэлээ аюу төрөлжиж авдаг болсон байна. Тэ яг ингээд эдийн засгийн сонирхдаг эдийн засгийн сувгуудаад агаад тэ өдөр тутам мэдээлэл уншихгүй байгаа бол фоллоу хийдэг ч юм уу тий хүмүүсийн медиа литераси гэдэг зүйл жил хэрэгцсэн сайжирч байна л да. Энэ бол маш сайн хэрэг. Нөгөө талаас редакцуудаас юу хүсэж байгаа нэхэр илүү төрөлцсөн байхыг хүсэж байна. Жил хэрэгцсэн редакцуудад анзаарч байгаа. Шинжлэх ухааны технологи бичдэг сайт гарч байна тий боловсруулаар дагнасан сайт гарч байна. Технологи бичдэг сайтууд гарч байна. Бид нар өнгөрсөн жил Тайванд явхад бүр чип бичдэг сэтгүүлчдийг хүртэл таарч ирсэн шүү дээ. Гар утас бичдэг сэтгүүлчтэй. Тэгэхээр илүү төрөлжиж байгаа байхгүй ирээдүйд хүмүүс бүгдийг өсч явахлыг гэдэг шиг гол зүйлүүдэд төвлөрөх байх. Тэгэхээр редакцуудаас илүү ийм нягт нямба, чамбай тий сайн боловсруулсан контентыг илүү үүсгэх хүсэж байгаа шиг байна. Нөгөө талаас нэг инфлюенсер хийдэг нөгөө бараг сэтгүүлчтэй андуурч исэн бол эргээд редакц гэдэг чинь мэдээллийг боловсруулдаг тий илүү үн цэнийг нөгөө талаас ойлгож байна. Тэгээ бас тэр хэрээрээ илүү чамба креатив контентуудыг илүү өсдөг болж байна гэж анзаарэгдэж байгаа юм. Тий. Бид нар хүүхдээ ямар мэдээлэл авч байгааг анзаарахгүй байгаад байгаа тий. Солонгос жишээлбэл ингэдэм билээ. Энэ мөнгө төлбөрийн компаниуд нь томоохон үүрэг гүйцэтгэх тийм билээ. Хүүхэд гар утсаа авахт нь ямар нэгэн байдлаар зохисгүй буюу тухайн наснаас нь хэтэрсэн мэдээллийг илгээхгүй юу гэд блоклчдаг. Хэрвээ тухайн хүүхдийн гар утсан дээр тийм мэдээлэл гарах юм бол тэр өрийн төлбөрийн компани бүр хуулийн амар том хариуцлага үлээдэг юм зохицуулт байт юм билээ. Тэгэхээр энэ хүүхдийн эрхийн асуудал чинь зөвхөн одоо ингээд сэтгүүлчийн мэдээлснээр болцдог зүйл бас биш байгаад байгаа юм. Тэгэхээр одоо бас нэг хамтын ажиллагаа гэдэг шиг тэгэхээр өрийн төлбөрийн компаниуд ч гэсэн бас энэ дээр бас томоохон үүрэг гүйцэтгэх ёстой. Тэгхгүйгээс болоод энэ маш олон сошиал буллинууд явж байна. Дээр нь одоо нөгөө тохиргоонууд аягүй сайн хийж өгөхгүй болохоор хүүхд бид нар ингээ анзаарахгүйгээр хүүхд гар утсаа харж байгаад бас янз бүрийн мэдээлэл аягүй очиж байна. Тэгэхээр эцэг эхчүүд бас нөгөө хүүхдийнхаа утсан дээр зөв тохиргоо хийх те ийм ерөөсөө бид нар чинь нөгөө хэлээд байгаа технологийн уугуул иргэд болчиход байгаа болохоор энэ асуудал дээр бас анхаарахгүй л нөгөө медиа литераси гэдэг юм миний хойд том агуулга яригдчихэж байгаа тий. TikTok дээр жишээлбэл
одоо 30 минут болоод тасардаг ч юм уу тий нөгөө өөрсдийнх нь одоо юу шилжээн дээр жишээлбэл тийм хязгаарлалт хийж эхэлж байгаа байхгүй. Тэг манайд болохоор яг тийм зохицуулалтууд ерөөсөй байхгүй шүү дээ. Хүүхд рүү чиглэсэн зохицуулалтууд байхгүй технологийн компаниуд дээр. Бид бас энийг эргэж харах цаг болсон. Тэгэхээр хаанаа л хариуцлагатай байх. Нэг талаасаа мэргэжлийн редакцууд сурвалжилж мэдээлэхтэй, асар хариуцлагатай байх. За тэгээ эргэж бас таны хэлдгээр дээр эргэж хардаг байх, өөрийгөө орлуулж тавьдаг байх. Нөгөө талаасаа эцэг эхчүүд, томчууд бидний хяналт, хариуцлага, тэгээд хамтдаа бас хүүхдээ хөгжүүлэх, боловсруулах тэр тал дээр анхаарал хандуулах асар чухал байна гэдэг маш одоо өргөн хүрээнд хойлоос ярилцаж чадлаа. Тэгээд яг подкастын ташрамд Пик Цэгмээ сайт 6 сарын 1-ний тохиолдуулаад ямар контентуудыг одоо уншигч үзэгчдэд барьж байна. Бид нар урдлага учралгүй булангаа. За бид олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулаад сэтгэл зүйн төвзөнгээс ярьцлага аваад байна. Тэгээд одоо бас нийгэмд бас эцэг эхийн боловсрол чиглэл рүү илүү анхаарж байгаа контент байна. Бүх зам руу хүргэнэ гэдэг шиг энэ хүүхдийн асуудлын хойно нөгөө л эцэг эхийн боловсрол яригадаад байгаа. Тэгэл нөгөө урдлага учрлууд дээр л бид нар ингэ контент аваад яваад байгаа юм л да. Миний хувьд ингэ анзаараад хахад бид нар нөгөө public interesting media гэж ярьдаг тий. Илүү нийтийн ашиг сонирхлын төлөв мэдээлэл илүү түгээгээд яваад байгаа байхгүй. Гэрүүлийн асуудал, нийтийн харамтлалаа, доктортой үйл харамтлалаа анзаарлага асуудал, нөгөө боловсрол суртаг контентууд бүгд энэ тэр чиглэлийн мэдээлэлүүд байдаг. Тэгэхээр бид нар энэ нийгмийн их хариуцлагын хүрээнд энэ контентоо ер нь тууштай авч явах. Яг илүү чухалчилж ажиллана. Цаастаа ч гэсэн бид нар энэ нөгөө бодлогоо илүү бодтой байлгаад илүү энийгээ тууштай баримталж явах маш чухал байна. Тэгээд хэнийгч ялгарлан гадуурхахгүйгээр гутаанд ормжлохгүй гендрийн хөвшил ойлголтыг дэврэхгүй байх тал дээр бодлогоо илүү тууштай авах тал дээр ажиллах болно. Тэгээд энэ тал дээр бас анхаарч энэ подкастыг бэлтгээд намайг урьж оролцсон та нарт их маш их баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бол бид олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан хүүхдийн талаар сурвалжлах арга зүйн талаар нэлээд дэлгэрэнгүй сайхан ярилцлаа. Бидний урилгыг хүлээн авч одоо подкастт маань оролцсон танд маш их баярлалаа. За баярлалаа.